сайн бацхан хүмүүдэд үзэгчтэй. Монголын үндэсний олон нийтийн телевизийн нийгмийн эдийн засгийн бодлогын нэвтрүүлгийн албанаас үзэг та бүхэндээ хүрдэг олон нийтийн цаг нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаараар автоүрийн хэрэгслийн дугаарыг хязгаарлалт гэсэн сэдвээр олон нийтийн байр суурийг та бүхэндээ хүргэж байна. Шинэ хичээлийн жил эхлэхин өмнөх одоо 7 хоног буюу шинэ хичээлийн жилийн бэлтгэл хангах цаг хугацаанд орон нутгаас маш их хэмжээний машин орж ирдэг. За тэгээд нийслэлд байгаа тээвэр хэрэгслүүд, бүртгэлтэй байгаа тээвэр хэрэгслүүд бас хөдөлгөөнд эрчимтэй оролцож эхэлдэг гэх мэтэр. Тэгээд замын хөдөлгөөний ачаал бол маш эрчимтэй нэмэгддэг. За энэ дээр тэгс сондгоогоор нь одоо 8 хоногийн хугацаанд 8 өдрийн хугацаанд одоо хязгаарлалт хөдөлгөөнд оролцуулах ийм зохицуултыг хийх зүр аргагүй байдалд хүрсэн. Эхгүй бол бид одоо тэг зохицуулт хийх юм хэмжээнд байна гэдэг ийм мэрэгжлийн улсын судалгаа гарсан учраас. Камерын судалгаа нийт Улаанбаатар хотод замын хөдөлгөөнд оролцож байгаа тэмүр хэрэгслүүдийн тоо мэдээ судалгаанууд нь болохоор яг тухайн тэг сондгоотойгоор явжсэн өдрөд бол яг дугаарын хязгаарлалт тогтоосон бүсүүд бол хөдөлгөөний эрчим болдог 40-50 орчим хувиар буурсан гэсэн бол камерын мэдээлэлүүд бол ирсэн. Өнөөдрийн байдлаар бол бас нэг давуу тал нь гарч байгаа юм болов уу гэж харагдаж байна. Яг тэр хичээл сургууль орох өмнөх өдрүүдэд тэг сондгоогийн зохицуулт хийсэн орон нутгаас орж ирж байгаа тэмүрийн хэрэгсэл хичээлийн бэлтгэл хангагдж байгаа иргэд жолооч нар маань бэлтгэлээ хангагдцсан ерөнхийдөө нөгөө нэг жигд хөвийн гормонд орцсон учраас хайрцангуй хөдөлгөөний ачаал бол өмнөх онуудыг харь бодход бол хайрцангуй гайгүй байна гэж хэлж болохоор байна. Харин хамгийн хүндрэл бэрхшээлтэй зүйл байсан юм нь юу вэ гэхээр одоо тухайн дугаарыг хязгаарлалтыг тогтоохдоо одоо цаг зааж өгсөн байсан. А энэ өглөөний 8 цагаас өрөөнийх тэг 20 цаг болтол ингээд дугаар хязгаарлалт тавьж өгсөн байсан. Иргэд мань өглөөний 8 цагаас өмнө ажилдаа амжиж очих зорилгоор өглөөгөр одоо төгчглөөд аа тэр зүмаа дугаар хязгаарлалт явуулсан хэсгүүдээр төгчглөөдэй бий болгоод ирсэн. Тэр хэсэг дээр нөгөө нэг дугаар нь явах болон явахгүй тэр хэсгүүд нь бүгдээрээ нийслэл Улаанбаатар хотын төв рүү 7 цагаас өмнө амжилт орно гэсэн учраас одоо яг дугаар хязгаарлалт тогтоосон цэгүүд дээр цохомл төгчглөөсгээд аа тухайн төгчглөөсөө болоод нөгөө иргэд юм тэр хэсгийнх нь нөгөө 8 цаг нь өнгөрөөд аа тэрнээсээ шалтгаалаад бас ингээд нийслэл Улаанбаатар хотыг тойрсон хөдөлгөөний ачаалууд бас мэдгэцүү зэмжээг нэмэгдсэн. Үүнтэй холбогдуулан бас цагдаа ялах багш нартай маргалдах аа цагдаа ялах багштай одоо хуульчны тавшин шаардлага биелүүлэх гэх юм хүндрэл бэрхшээлүүд бас үүссэн. Энэ автомашинтай бас нэгэнт бас хөрөнгөө гаргаад ингээд хүмүүс авцсан хэрэглээ гэж удаад авцсан юм одоо бодоод ингээд яхаар ингээд дугаарыг хязгаарлалт яаж юм тэдгээр хүмүүс хувийн машинтай одоо эдгээр автомашинаар явдаг хүмүүс тал хэцүү байгаа бах. А нөгөө яг эсрэг талаараа бодох бол олон нийтийнхээ байдлыг бодох юм бол саяны зэр хий тоног бол энэ хотын төв орчмоор бол үндэ бас ингээд юу байхгүй төгжрөл байхгүй одоо нийтийн тээврийн автобус биш тэрүүгээр одоо бүгдээрээ зорчиод хурдан шуурхай яваад болоод байлаа. Тэг сондгоор явуулах нь одоохондоо зөв. Тэг явандаа тэгэл ер нь хэцүү л болох байх л да. Тэр яг гарах шийдэл нь бол тэр биш байх гэж бодож байна. Төгжрлийг бууруулахын тулд нэгдүгээрт жолооч иргэн бүгд соёлтой хөдөлгөөнд оролцох хэрэгтэй. Хоёрдоод ирэх юм бол үүрэг хариуцлагатайгаар хөдөлгөөнд оролцох хэрэгтэй. Гуравдоод ирэх юм бол томоохон хэмжээний бас нэг зохицуулт, хууль эрх зүйн улс төрийн байд юм уу, тэгээ зохицуултыг хийж өгөхгүй бол өнөөдөр Улаанбаатар хотын автозамын чадамж нь өөрөө 250 сая ширхэг тээврийн эрсэлт зориулсан гудамж замтай. Гэтэл өнөөдөр бид нэ 650 сая ширхэг бүртгэлтэй тээврийн хэрэгсэл хөдөлгөөнд оролцож байгаа нь өөрөө том асуудал болчиход байна л та. Зам нэмж тавиад төвсөн шийдэгдэхгүй байна. Нэг дээр дүүшин тээвэр нөгөө трамвай, метро тэр болтол ер нь тэр тэг сондгоогоор явж байгаа шинэ ажил амжилтсан дээр байна. Том хотуудын нийслэлийн одоо ерөнхий гол юм нь л одоо метро. Метротой байвал ерөнхийдөө зүгээр юм болгоч ойлгохгүй шүү дээ хана. Тэгэхгүй бол манад бол одоо ерөөсөө ингээд барилга байшингуудаараа ингээд зам ерөөсөө ачаалал дийлхээ байцсан. Тийм учраас одоо ерөнхий уртраг өргөөрөөр метротой бол зүгээр болон болох гэж бодож байгаа. Бидний шинэ сайн замын татвар авахны ширээлэл шүү дээ. Энийг бол би яг дэмжиж байгаа. Хин яг тэ хин их явсан тэлийг төлөл явам нь тий. Тэгээс нийтэр гэж тэг сондгоор хорж ирснээс хотын 15 хөдөөний 45 төгрөг гэлөө. Тэгж яламж шилэх бас буруу хаад тий яа гэм бол тий тэр дүн адилхан байвал бас тий тэгэхгүй хот төр нь ялгаж байгаа юм шиг бас муухай юм уу тий а яг тэр 15 төр нь байвал бас зүгээр л тий тий гадаад зүйл тэгдэл юм байлээ зүгээр миний харснаас тий
Энэ дээр бол яг тэ аюулгүй байдал одоо нэгэнтээ одоо ингээд бид нэр замаа ингээд өргөсгөх чадахгүй чадахгүй гээрэл бол хотынхан бол хийж байгаа хөрн хүмүүс олон жил яригцсан төвжирлийн асуудал тэ одоо яаж гоо автомашины тоо их болсон. Тэгээ энэ дээр бол яг нэг ингээд ирүүл хотын өнгө үзэмж бас аюулгүй байдал одох юм бол одоо сүүлийн үед оноор нь ингээд бас ингээд оруулж шүү хотод явуул бол дээр ийд юм уу гэж зүгээр энэ бол би дотроо хөвдө боддё. Би бол ингэж боддгоо штэ. Одоо энэ хараа Дархан заа ёо. Одоо ингээ Улаанбаатар Дархан хоёр чинь баг ийшээг ингээ айгүй гоё юм зам. Одоо төв тэгшгэн газар нутгтаа байна. Тэгэхэр зэрэг хамгийн гол нь одоо бүх энэ одоо хувийнх гэхгүй улсынх гэхгүй бүх сургуулийг ерөөсөө оюутнуудыг яг нэг чихт одоо тоог энэ одоо дулаан дэд үтсэн шууд хөвжүүлээ лишн ингээ бүгдийг гаргацсан багт ямар ч асуудал байхгүй. Ер нь бол энэ Улаанбаатарын төвжирлийг бууруулахад бол жилдээ 80,000 төгрөг хэрэгсэл орж ирж байгаа. Энэ урсгалтаа уралдаж зам барих гэдэг юм уу төвтэн байгуулалт хийх юм боломж واخхгүй, хөрөнгө мөнгөний цаг хугацааны боломж واخхгүй. Аа тийм учраас бодлогын үн дээр өгөхөөрэ иргэдийг тэмүр хэрэгслээс татгалзах ийм нөхцөлийг бүрдүүлэх л одоо гол зорилго байна. Гэхдээ тэмүр хэрэгслээс татгалзуулна гэдэг нь одоо машиныг нь хориглох гэдэг юм уу энгээс илүүтэйгээр нөхцөлийг бүрдүүлж байгаа гэж. Нийтийн тээврийн парк шинчиллийн асуудал хамгийн гол асуудал. Энэ дээр бол одоо 2022 онд нийтдээ 600 гаруй автобус авна гэж төлөвлөсөн. Эхний 75 автобус ороод ирчихсэн үйлчлэгэнд явж байгаа. За үлдсэн одоо 600 гаруй автобус бол одоо 500 гаруй автобус тийм 500 гаруй автобусыг оруулж ирэх ажил бол одоо хийгдэж явж байна. За энэ дайны нөхцөл байдал, коронавирусын нөхцөл байдлаас болоод энэ хөрөнгө оруулалт олоход хүндрэл хугацаа алдсан гэсэн ийм мэдээллийг ажиллаар үзсэн хүмүүс өгсөн. Энэ дээр бол 420 тэрбум төгрөгөөс нэг 80 орчим тэрбум төгрөгийг суулгаж өгсөн байгаа. Гэхдээ энэ 500 гаруй автобусыг худалдаж авахад энэ 80 гаруй тэрбум төгрөг бол зөвхөн урдчилгаа суур хөрөнгө болно. Тийм учраас хөрөнгө оруулагч олох шаардлагатай байсан. За 11 сараас эхлээд эхний автобуснууд ороод ирнэ гэсэн ийм мэдээллийг ажиллаар үзсэн хүмүүс өгч байна. Тэгэхээр бол тэр нийтийн тээврэ өргөжүүр олон болох нь зүг баг. Тэгээд өшөөд шин шин тээврийн асуудал яригдаа тэр нь одоо жоохон ямар шатантай байгаа. Шин сэргийг юм л хэрэгтэй баг. Эларте буюу хөнгөн галт хэргийг одоо нийслэлийн удирдлагууд Улаанбаатар хотын нийтийн тээврийн үйлчлэгийн шинээр нэвтрүүлэх ийм тооцоо судалгааг нь хийгээд 5 дугаар сард одоо ажил нь эхлэхээр ингээд төлөвлөд ажиллажсэн. Гэхдээ улсын хурал дээр энэ батлан даалт гарах асуудлыг хилцэхгүйэр энэ төслийг бол шалгах ажлын хэсэг гаргана гэд. За тэгээ ажлын хэсэг гараад одоогийн байдлаар бол энэ ажил бол одоо төр хугацаанд зогсон байдалд орсон байна. Хэрэг 5 дугаар сард ашиглалтанд ороод эхэлчихсэн бол энэ 2024 он гэхэд эхний маршрут нь бол одоо ашиглалтанд орно гэж ингэж тооцоолж ажиллажсэн. За гэхдээ заавал одоо засгийн газар улсын хурлаас батлан даалт улсаас батлан даалт гаргахгүйгээр ямар одоо боломжоор энэ төслийг явуулах боломжтой вэ гэдэг талаар нийслэлийн удирдлагууд бас одоо аргачлал гаргаад ингээд явж байгаа гэсэн мэдээлэл өгсөн. За бүх зүйл тодорхой болсны дараа илүү тодорхой мэдээлэл өгөх боломжтой. Тэгс сонгоол угаасаа хотлаа хийсэн шүү дээ. Тэгээд замаа л айгуу цэвэрхэн болгоод ер нь бол тэгээд нэг үнийг машинаас бусад юмнуудыг л хов хүмүүс өөртөө ирсэн өөртөөхөө юмнуудыг нөгөө нэг ажлаа амжуулахын тулд өөр арга болдог шүү дээ. Тэхэл хэрэгтэй гэж бодчихно. Бас нэг санал юу юм байгаа юм. Энэ явган хүний зам, дугуун зам алыг сайжмэрх. Одоо ингээд яг одоо нэг бороо мороо орцоод ингээд зарим нэг алхдаг байхгүй би бас алхна л да. Тэгээд нөгөө ус машинууд явахдаа ус үсэрч гээл эсвэл өөрөө нэг усан тойрч гарах гээл айгүй төвхтэй л юм билээ л дээ. Явган хүнийхээ замыг үгүй сайжчвал. За дугуун зам дараад нь үйдэм байгаа ч тийм. Уг нь тэрийг их сайнчлуул уг нь болохоор болно шүү дээ. Ойрхон газар хүмүүс алхах шүү дээ. Заавал машин тэхгүй шүү дээ. Тэ. Заавал машин гэдэг байхгүй. Байхгүй шүү. Ойрхон газар бол хүн алхдаг шүү дээ. Тэ. Тэ. Тэгээ алхчих асуудал алгалтаа. 420 тэрбум төгрөгөөс бас хийж байгаа чухал ажлуудын нэг бол энэ явган хүний замыг шинчлэх, хашаа хайс болгох, гараж болгох энэ ажлуудыг хийж байгаа. За энэ бүгдээрээ одоо иргэд явган алхахад одоо байгаа нөхцөл нь өөрөө тийм тавгүй, зам нь муухай, онцгүй тэ. Одоо өндөр өсгөөтэй гот тий айдахгүй өндөр өсгөөтэй гот өмссөн эмхтэй гэхэд л одоо явахад готл нэвдэр хэмжээний ийм одоо хүнд нөхцөл байдалтай байгаа учраас энийг хэрвээ одоо шинчлээд таатай тухтай болгоод өгөх юм бол 2 км газар иргэд алхахаасаа болвол цааргалахгүй байх ийм боломжийг л бүрдүүлэх гээд ажиллаж байгаа.
нийт Улаанбаатар хот мөн өөрөө нэг сая 500 600 мянган хүн амтаа шүү. Тэгэхээр ингэж бодохоор 2 хүн юм уу эсвэл 3 хүнд нэг тэврэгсэл ногдчих. Тэгэхээр нийт Улаанбаатар хотын хөдөлгөөний ачаал нь одоо энэ их олон тэврэгсэлийг шингээж багтахгүй байгаа учраас одоо бид бүхэн нэгдүгээр игнэ байна. Нэгдүгээр игнэний хүртэл одоо зарим тохиолдолд тэврэгсэлүүд нь хяналтын камер цагдаа ял баг шаналт шал тавьж болохгүй хяналтын камер байхгүй эсвэл дөрөлтөгд нэгдүгээр игнэгээр ингэж судлын тээврэгслүүд нь яваад ингээд нийтийн тээврэгээ өөрөө түргэн шурхаа явах нөхцөл бодломжийг хангаж өгөхгүй байна. А сая яг энэ дугаарыг хязгаар тавьж ирсэн хэсгүүд нийт Улаанбаатар хотын одоо хотын төвийн хэсгүүд дээр бол нэгдүгээр нэгээр явж байгаа тээврэгслүүд гарцгүй баг болсон байсан. Тэгэхээр энэ үед болохоор нийтийн тээврийн одоо хүртээмж иргэдэд маш сайн байсан. Нийтийн тээврийн үйлчлэг бас сайн байсан гэсэн үг. Тэгэхээр бас иргэд мөн ингээд нийтийн тээврийг сонгож авахын тулд одоо нийтийн тээврийн үйлчлэгийг сайжруулахын тулд иргэдийн тээврэгслийн хөдөлгөөний тоо бас их чухал байна гэдэг бас ойлгох хэрэгтэй. А яг уу түргэн шурхаа хурдна л да. Гэхдээ нөгөө нэг юу нь бол хэцүү л дээ. Орчин асуудалтай. Нийт дээвэр угаасаа их байхын зүйл л дөө. Тэгээд хөдөө орон нутгаар айлулах залуучууд нь явал илүү гоёлах. Хүртээмж л муу байгаа шүү дээ. Тийм тав тухгүй байгаа. Тэр доторх орчин ямар байгаа, цэвэрлэгээ ямар байгаа, хоорондын цаг хоорондын интервал нь ямар байгаа үлээ. Тэгэл хэцүү тухгүй хүүтнэс болоод хүмүүс чинь одоо нялх хөхтэй тэрвэрэлэх мөр автобуснаас цоох ямар байх вэ? Тэрнээс шилтгаалал яг шаардлага нь ховын машинтай бай, хүүхдээ тав тухтай байлгаа дааруулахгүй бай, ани зөрөхгүй бай. Тэгэл нэг хэрэгцээ нь тэгж гарч ирчихсэн. Ард юм ерөөсөө өөрснөө нэг санаачлахгүй маа. Аа бүх юмыг л нэг бэлэн энийг хаанахын нэг тийм юу аа нэг л бүх юмыг л одоо шүүмжилсэн тэгэл өөрөө сайхан хүнийг буруутах нь өөрийгөө буруутах ч юм алга биш. Нэг хоногийнхон тэр нөгөө нэг тулаанта нэг удаа нэг байдаг штэ тэрийг гараад явдаг бах та. Тэсээс төг сандгаар ингэж харна гээ. Би бол хөвдөө шүрхгүй. Хууч явдгаар л явах бол дээр юм шиг байна. Одоо ингээ олон ажилтаа ус уц чи тэгэл бас төг сандгаа гээд ажилтаа үйд чи бас хэцүү л байдаг штэ. Аа зүгээр төр зүрээр харгацаа гарга. Тэгтээ аливаа төр зүрээр харгацааж болно штэ бас. Тэгж байгаа шийдлээ болоод цаашдаа бүтцээ хийгээд дэд үсээ сайжруулад явж болно. Тэгвэл яг энэ нэг одоо яг явдгаараа явах юм бол ингээд бүгд ажиллаа. Дугаарыг хязгаарлалт байнга одоо тэгээд иж болохгүй байх юм шиг. Бороо хаа. Тэр одоо байгаа гараа л байсан дээр. Түн хүмүүс бас тийм хөл үйлчлэл бол бас хэцүү юм шиг санагдлаа шүү дээ. Тэр ч одоо бас магнизэлтэй машин дэрэг авцуулсан зөндөө байгаа. Тэр тал дээрээ бол бас хэцүү юм шиг лээ. Түүнээс бол готын төвөргөө төгжрөл нь байхгүй болчдөг. Захаруугаа төгжрээд. Тэр нэг тэгэхэр бас л бодолцгол асуудал болоод гэж байна. Шийдгэнт бол тэг шондгоогоор нь явуулъя гэдэг дээр хүмүүс их талцчлагаа шүү дээ тий. Хоёр талтай. Тий. Өөр гарцгүй юм шиг байлаа шүү дээ. Энэ Улаанбаатар ч бас нэг багтаамжтай. Тэр савныхаа хэмжээгээр л байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр юу гэсэн үг вөхлөр одоо тэр хил гал дээр нь импорт энтриг жаахан хордогсон уу? Энэ буруу талдаа одоо хороод байх чадаа хайшаа юм. Тэгтэл ер нь бас нэг тиймэрхүүд арга хэмжээ авах хэрэгтэй. Тэг усад бол ер нь тэр үед сэтгэл өйгөл байдаг юм байлээ. Өглөө ер нь амар тийм төвжилттэй байгаа. Өглөө ус чилээсээ нэг юм 4-5 км явах газар 2 цаг юм гадаг ч юм уу тий. Ер нь л нилээн төвжилттэй байгаа учраас тэгш сонгоогоор нь явуулсан дэр гэж өөрөө л бодож байгаа. Тэрвэр хуваарлсан надад гайгүй санагдсан шүү дээ. Боломж санагдсан шүү дээ. Яг нөгөө өдөр нь яхаа хүмүүс өмнө ажиллаа амжилсан бол дараагийн өдөр нөгөө одоо автобус харж явдаг юм уу тий. Эсвэл өөр алхаж явдаг юм уу засуулаа л тий. Тэгээ шийдэж болох л баг. Энэ одоо арга хэмжээ хэрэгжүүлэхэд бол зарим талаар олон нийтийн зүгээс санал ирчээсэн. Энийг цааш нь үргэлжлүүлвэл одоо бас нэг өдөр намраад, нэг өдөр надад машингүй яваад, нэг өдөр машинтайгаа ажиллаа хамжуулаад ингээд төгжрөлгүй явах юм боломж, өдөр болгон стресстгүй ингээд төгжрөлгүй явах боломж хүртэх юм биш үү гэдэг ийм санал ирчээсэн. А зарим иргэд мөн болохоор дугаар хязгаар тавьж хахад энэ бол маш хэцүү байна тий. Өдөр бол ажилт төвлөө амжихгүй байх, хүүхдүүдээ суралцалт нь хөргөжчих боломжгүй юм байна. Энэ нь бол хэцүү байна гэсэн иймэрхүү мэдээлэлүүдийг бол иргэд бас цагдаа нат бол тавьсан хүсэлтүүд бас илгээж байна. За энэ дээр бол олон нийтийн зүгээс санал дээр нь одоо олон нийтийн дэмжлэг байгаа учраас энэ дээр санал авч байгаа. 9 сарын 5-наас эхлээд 30 хоногийн хугацаатай ингээд санал авна.
Манай улсад 1.3 сая тээврийн хэрэгсэл байдаг бол үүний 695,424 нь нийслэл Улаанбаатар хотод бүртгэлтэй. Эдгээрийн 46% нь сондгоо, 54% нь тэгш тоогоор төгссөн улсын дугаартай байна. Автомашины улсын дугаарын тэгш сондгоогоор хөдөлгөөнд орцуулах зохицуултыг үржилүүлэх тухай санал иргэдээс ирж байгаа тул үр дүн тооцоос судалгаа, олон нийтийн санал асуулганд үндэслэн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурл руу санал оруулах хэсгийг шийдэх юм а. За одоогийн байдлаар бол нийтдээ 2288 хүн санал өгсөн байна. Энэний 1521 нь уу 66% нь эсэргүүцэж байна гэдгийг илэрхийлсэн. За 767 хүн боيو 34% нь бол дэмжиж байна гэдэг ийм саналыг өгсөн байна. Улаанбаатар цэгмийн сайт байгаа. Улаанбаатар сайт цэгмийн сайтын энэ яг энэ зүүн бүлэнд нь санал хүсэлт гэдэг ингэ цэс байж байгаа. За ингээд санал хүсэлт гэдэг цэс рүү орохоор энд одоо ингээд санал асуулга ингээд явж байна гэдэг ийм мэдээлэл байгаа. Энэ дээр дэлгэрэнгүй гэдэг хэсгийн дараа тэг энэ дээр ингээд санал өгөх боломжтой. Санал асуулгад оролцох гэдэг. Ингээд одоо энэ ийм Монголиагаар дан системээр ингээд орж иргэн таны яг хувь мэдээллээр ашиглаад тэг одоо тухайн иргэн санал өгж байгаа иргэн өөрөө бодит хүн юм аа. Ямар нэгэн одоо хээсвэр зүй одоо биш юм аа гэдгийг л батлахын тулд оруулаад тэг нэг хүнийг л удаа санал өгч байгаа. Аггүй бол одоо жишээлбэл тэр дэмжиж байгаа хүн 10 удаа санал өгөхөд л энэ саналын дүн өөрөө бодиттой биш болоод явчих учраас заавал одоо баталгаатай байх уднаас ингээд ийм системээр бүртгэдэг. За энэ системээр орж бүртгүүлээд тэгээд дэмжин дэмжихгүй гэдгийг илэрхийлээд ингээд санал өгөхөд явах боломжтой. За энэ бол одоо зөвхөн санал одоо авч байгаа ийм хэлбэр. Ямар нэгэн байдлаар одоо нийслэл хэрэгтэн төлөөлөгчдийн хурл руу энэнийг үргэлжлүүлэх ийм санал оруулсан оруулж байгаа ийм одоо үйл ажиллагаа одоохондоо бол процесс явагдаж байна. Яг төвжил багсна байх нөлөөл байгаа байх л да тий. Гэхдээ үргэлжлүүлэх шаардлагагүй хаа. Ямар нэгэн байдлаар зохицуулах хэрэгтэй байх. Тий. Гэхдээ бол яг саяхан гаргасан шийдвэр бол яг нөгөө тухайн өдрүүдтэй тэр онцлог өдрүүд тохирсон шийдвэр байсан баг. Ер нь бол эцсийн дүндээ юу болох байл гэдэг шв. Тэ эцсийн дүндээ нөгөөтгөө цуцсан чи ямарч боломжгүй бүх юм нь нөгөө машин нэстэй жинкээ утгаараа тэг зөксөлтэй л шин. Ер нь бол тэгш сонгоогоор явлаа гэдээ яг төгжрс шийдэгдэхгүй л гэж бодоод байгаа шин. Тийм тэгээ нөгөө хүний эрх талдаа бас зөрчих юм болов. Хүний эрхийг зөрчсөн асуудал болох байх та бодвол. Тийм тэгээ талын одоо яг тухайн үедээ төгжрлээ шийдэгч гэсэндэ дараа нь нөгөө нэг дахиад боломжтой мөнгөтэй хүмүүс нь хоёр машин авдаг ч юм уу иймэрхүү асуудал үүсчих бах та. Жишээлбэл нөгөө тэгш таа гардаг хэсгээр нөгөө сондгоодоо та машинууд гараад ахаар нөгөө зарим хүмүүс дүрмээ зурчаа тэгээд яваад өссөн шүү дээ. Гарахгүй өдрөө тэр нь жоохон хэцүү. Тэгээд нэг тусалцаа үзүүлээгүй л гэж оцсон шүү. Би бол нэг анзаараа хүшнад бол нэг анзаарагдав. Тэр хүмүүс өөртөө мэдчихвэл байгаа л бидээ тэр. Наад бол нэг анзаарагдсан юм бол байсангүй. Ажилтай хүмүүс бас хэцүү юм л толцоо үед бол. Тэгээд тэг сондгоо олчоор чи одоо яг машины үнцгийн хэрэгцээтэй нэг машинтай хүмүүс явах ямарч боломжгүй болчихж байгаа байхгүй. Хүүхд шуухтай хөргөдөг янз бүрийн ажил мэрэгжилтэй хүмүүс байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэг сондгоо бол ер нь зохимжтой зүйл биш байхаа. Ер нь нэг баячуудтай л зориулсан юм шиг бодоод байгаа шүү дээ. Одоо баян хүмүүс чи нэг юм уу хоёр юм уу баг нэгээс тав хүртэл тоогоор төгссөн машинтай байгаа. Одоо бодом манис бол нэг машинтай л байгаа. Тэгэл ер нь бол бид нэрийг ягаал өөртөө бол ер нь төвжрлгүүл явах сонирхолтой юм болов уу гэдэг байна шүү дээ. Өөр бол шийдэх аргачлал зөндөө байгаа. Тэр сандаан тухай зөндөө л олон тийм урд нь одоо Мексикийн хотууд хэрглэж исэн тийм төслүүд байлаа шүү дээ. Тэрний үр дүнгээр ерөөсөө тодорхой нэг хугацааны дараа бүх хүмүүс хоёр машинтай болоод дахиад төвжирсэн гэсэн тийм статистик судалгаанууд байна лээ. Тэгээ бүр сүүлдээ бид нар ч одоо энэ хот минь бүр одоо хууч машины хогийн савшгал юм болох. Олон нийтийн цаг нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаараар автоэврийн хэрэгслийн дугаарын хязгаарлалт гэсэн сэдвээр олон нийтийн байр суурийг үзэж та бүхэндээ хүргэлээ. Дараагийн дугаараар иргэн уулзтлаа. Баяртай үзэгчдээ.